сэтгэж дээлж багтаа сэтгэл тийм залуус би таарч ирсэн намын дэд арга сэтгэж ордог хоёр хэсэг танаа өмнө нь яг портал дээр олгоны хэрэгээ дутуугийн 29 багийн бал тамирчид шүүгч дасгалж үзсээр бэлэн жигснэг ихтгий хэзээний ерхий шүүгч спортын мастер танаа сүр нөх сэтгэл зүрхээр сайн байна уу Аюу цагийн амьдралдаа одоо үгэнд өсөлтөх байхын тулдтай дурсамжтай үгээр байна. Ер нь бол аюусны алтан намар бол 18 дахь удаагийн тэмцээ болж байгаа юм. За бид жилд 2 удаа аюусныхаа залуучуудын тэмцээ эдг хаврын хамт туриад тэмцээ гэж. За туриад тэмцээ бол одоо 24 дахь жилдээ явж байгаа. За ингээд энэ жил бол бас алтан бүхний өнөөдрийн амжилт болсон тийм. Энэ зөний эдг хүсч Спортлог Улаанбаатар гэдэг бас өдөрлөгч хөө байгуулагддаг энэ спортын уралдаан дугуйланд тэмцээнийд холбоодод дуушууд тодорхой баг болж ингэж хэлбэртэй тэмцээний уралдаанд оролцдог байгаа. Улаанбаатар марафон гэдэг олон улсын тэмцээнийг хийж ирж байгаа. Манай маш олон залуучууд тэндээ нэгдчихвүүлэг. Ер нь бол цуны спорт ахмад сонголтоор байцаараа өрсөлдөх ийм буруу ачаалттай хамгийн гол нь энэ тэмцээн, энэ уралдаан, энэ аялал ирэх жилүүдэд өшөө олон залуучуудыг уриалж Минск Улаанбаатар хотын энэ одоо уулын даяартай залуучууд болно гэж хэлж байна. Ингээ та хамгийн сайн сайхан үсээр өнөөдөр амжилт гаргаарай. Мурадах бүхэндээ хурцаадах хэрэн зөөний талууч.
зөрхтөө үртэ үй. Yeah.
ярьсан юм яа таа. Чиг бат энэ. Чиг бат энэ шиг. Сая ура. Намра айхан ойлгийн зэн бокс албаны баг хийчихсэн баг яаж хийчихсэн бүгээр манай алдах болоо компус бүрийн мэдээ тоо хадгаар орох юм яг л бол таагүй. Бүгд чинь үсээ хоо. Бүгд хоёр юм. Ага чигүүр нэг хоёр жоо. За. Хамаа ба. За. Олонтоо. Олонтоо. Араагийн уусаа уусаа.
Kozumunuz. Öldü. Horti, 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 horti.
16. Сайн уурай. Зигур 28. Уран байна.
Thank you.
Let's go!
Ah,
бас авч юу. Өнөөдөр энэ артур штэ.
нэг нь утасна. Нэгэн сэтгэлтэйгээр хэцүү бүгдийг давтуулж хамтдаа бид нэгдэж чадвал
Гэхдээ залуу нас алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгон бид энэ зуны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ бүр чадах хэрэн зуны залууч үе бидний амжилт цаг гэж хүчтэй залуу нас алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгон бид энэ зуны эзэд хүсч мөрөөдөх бүхэндээ бүр чадах хэрэн зуны залууч Вот нэрээ үлдээн бид бүгд сэтгэл хадлуун Энэ үйдээ өөрийгөө бусдаас чөлөөд нөөдөг сэтгэлж Ирээдүг бүрэлхээ цаг үйд өсөөд Бид бол энэ зуны ирчүүш болж би Залуу хүгөөс шидэмгэ Ор чадраараа бид төрсөн дэлхий үлдэцэг Холдыг сэтгэж дэлхийж багтах сэтгэлдээ Тэнгэр тэсэн агуу их болууд өдөөд бидээ Бүхий сэтгэж зүүхээрэн тэм үлэгдээ Listen to me.
дагдах сэтгэлдээ. Тийм ээ, залуус би дагуурах мөрөдөлтэй. Бүх сэтгэл зүрхээрээ тэмүүлэгдээ. Хизээний өдөр зоригтой заавал хүрнэ. Хоолыг сэтгэл дэлхийч багтах сэтгэлдээ. Тэнгэр тэлсэн агуу их мөрөдөлтэй. Бүх сэтгэл зүрхээрээ тэмүүлэгдээ. Хизээний өдөр зоригтой өргөл цаг ирч хүчтэй цалуунаас алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгон бид өргөл цаг ирч хүчтэй цалуунаас алдсан бүхнээ өнөөдрийн амжилт болгон харин энэ араас Oh, no.
나시고 맨. 네가 아론 또 허른다 너 뚫어. 아론 더 더. 한 손에 군대 줬고 우리 군대 줬고 막이 내려오지 못한 스포라. 아론 또 자. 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 오고 차샤라 안카르 그래 야빠시 나왔지 초코바시 우리 여보노 아이치나 고로 아이치나 고로 아이치나 고로 아이치나 고로 감사 니그 타문 고로 아론 고로 붙이나 니그 타문 고로 아론 고로 붙이나 니그 타문 고로 아론 고로 붙이나 Thank you.
그렇습니다. 진짜 신나면 그릴 가진 다락 놀듯 하나 몽고도스인 가요의 태블친 가요의 태블친 자도스인 임진이 마스터 몽지 아티아 축구소도 보니 그릴이 내림이친 다락 너인 지한 돌시다 나 2015 임진이 하트에서 마크 태블친 축구친 다소도 실질이스네 일지 어기 앞에 축구소도 마스터 하나도 намтгэн намын нөхдөд одоо атлетик үртэл болох гэж ингэж бодож байна. За бота зураг дүнг бол мэдээж айдаа холбооны фейсбુક дээр тавьсан намын фейсбુક дээр бас тавьчих бах. За ингээд тэмцээн маань болчих аялагч учраас бэлтгэл бол маш сайн байсан. Техник хэрэгслийн үзлэг дээр тэр багуудын бэлтгэл хувьцлал хойм бэлтгэл тэр тугдад бавраалаасан хоол хүнс бол үнэхээр сайн байлаа. Тэгээ нийт баг тамирчид ямар нэгэн маргаан зөрчилгүйгээр за тамирчдын одоо сэтгэл хөдлөл санаа бод хүсэл хүсэл нийцсэн сонирхолтой адил явдлаа өсөлтөөтэй сайхан хараад энэ хоёр багийн оноос 911 111 оноогоор тэгээ чанараараа хурд багийн хамт ярьж ирлээ. Бидний аялагч таар Бенгри Ирэс багийн ээ автан баг нь. Байно. Энэ бүх зүйлийг харуулсан үлгэр амьд хүмүүс хоёр манай хамт яаны оосар. Бидний бүмэлгийн ухааны сургуулийн амирчин Батцдаг. Сургуулийн тамирчин Ангар Гэрдэн. Өөдийн хөргөлийн төрөл Малтус дээд сургуулийн тесрэлт баг. Арбын бүхий төрөлд ихсэг их сургуулийн хөвгөрөг. Спорт ёгойч мартаа ураа. Айдын бүгэн төрөл зэгүүр хоёр. Айдын зэрэг. Юу гэж байгаа юм бэ?
зөвлөөр хатан байж яа. Сэлгүүртэй баяр мандаа. Вот я вам и смотрю, брат!